Машин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа санны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах авто ломбард маань автомашин барьцаалж түргэн шуурхай зээл олгоно. Хаяг 10 дугаар хороолол Хаан банк энх төгөл 101 тот, утас 94 тэг 6 66 66 89 тэг 6 66 66. Max Finance автоломбард мөн автомашин барьцаалан зээл олгож байна. Автомашинаа унаад явах боломжтой. Хаяг Сансрын Колонк Ундран Плаза, утас 88 11 91 тэг 9 95 24 78 78. Дараагийн танилцуулах автоломбард маань автомашин барьцаалж 3-5% хүүтэй зээлийг олгож байна. Таны зээлийг 10 минутанд шийдэх болно. Хаяг Хаан уул дүүрэг 19 дугаар хороолол Апугийн хойно UB City зочид буудлын 303 тот. Утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Дараагийн танилцуулах автоломбард маань орон сууц автомашин 99 11 дугаар болон 88 11 дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгож байна. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын зүүн хойно Дако центр 305 тот, утас 70 17 14 14 88 11 34 57 99 49 34 57. Cash and Money компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Prius 10, 11, 20, 30 автомашинуудыг барьцаалан 6% хүүтэйгээр зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг 3 4 дугаар хороолол Lucky Mart худалдааны төв доторх автоломбард утас 98 18 60 20. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 дугаар болон 88 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж урт цагааны 2 дугаар корпус 2 давхарт 202 тот, утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Skyward Finance компани 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон найдвартай битүү гаражид тавих боломжтой. Үнэлгээ өндөр, хүү 2.7-оос 3.5% хүүтэй. Хаяг Чингис чуд буудлын замын эсрэг талд 1-р байрны 1 тот, утас 99 11 82 81 99 тэг 4 96 18. Алтан нохой автоломбард нь бүх төрлийн машин механизм барьцаалан 1-2% хүүтэйгээр зээлийг олгож байна. Утас 99 99 90 50 99 99 89 55. Дэлгэрсүлт компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон найдвартай битүү гаражид хадгалуулаад хурдан шуурхай зээлээ авах боломжтой. Зээлийг 20 минутанд багтаан шийдвэрлэнэ. Мөн шинээр автомашин худалдан авах бол лизингийн 70% төлөөд 30%-ийг зээлээр авах боломжтой. Утас 88 75 33 37 88 5 34 29 70 тэг тэг 43 44. Их санж компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон битүү гаражид байршуулад зээлээ авах боломжтой. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тот, утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаар бүрээс телевизийн программуудыг үзэх бүрэн боломжтой болсон байгаа. Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээлийг хурдан шуурхай олгож байна. Орон сууц 3-аас 4% хүүтэй, хашаа байшин 4-өөс 4.5% хүүтэй, 12-оос 18 сарын хугацаатай, автомашин 4-өөс 5% хүүтэй, 12 сарын хугацаатайгаар зээлийг олгож байна. Бүх төрлийн зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Хаяг зүүн дөрвөн зам автобусны буудлын урд талд Цоомон плаза 3 давхарт 307 тот, утас 76 11 77 99 89 22 53 85. Polaris Star компани нь автомашин барьцаалан үнэлгээ өндөр хурдан шуурхай зээлийг олгож байна. Хаяг 1-р хороолол Саборо хаан банкны хажуу талд ЦТ байрны 401 тот, утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. Дараагийн танилцуулах автоломбард маань автомашин барьцаалж 3-6% хүүтэйгээр зээлийг олгож байна. Зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэнэ. Хаяг Хаан уул дүүрэг 19 дахь хороолол Апугийн хойно UBC зочид буудлын 303 тот, утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Баянтэгш хайрхан компани 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон гаражид тавиад зээлээ авах боломжтой. Утас 96 63 63 41 70 тэг 16 32. 88 33 10 77. Сайн чулуу тулаг компани автомашин барьцаалж 3-5% хүүтэйгээр хурдан шуурхай найдвартай зээлийг олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг шуурхай олгож байна. Үүнд лизингийн зээл, сургалтын төлбөрийн зээл, цалингийн зээл, бичил болон жижиг дунд бизнесийн зээл, шуурхай зээлүүдийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Олимпийн гудамж 12-1 DB Building 102 тот, утас 77 тэг тэг 33 22 88 10 28 58 89 тэг 7 28 58. Ануусан хайрхан компани автомашин болон 99 11-р дугаар барьцаалан 3.5-аас 6% хүүтэйгээр зээлийг олгож байна. Утас 80 20 78 78 80 30 78 78. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-р дугаар барьцаалан 3-4% хүүтэйгээр 24 сарын хугацаатай зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам төмөр замын удирдах газрын замын хойно Гранд Плазагийн зүүн талд 80 төв 6 давхар 606 тот. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Дараагийн танилцуулах авто ломбард маань бичиг баримт шаардахгүйгээр автомашин барьцаалан хурдан шуурхай зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо нарны тэтмийн эсрэг талд Бэст центрийн 301 тот. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээлийг хурдан шуурхай олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тот. Утас 99 тэг 5 55 14 89 тэг 5 55 14 70 18 70 78. Эхнайт авто ломбард нь автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийг 1-ээс 2 цагт багтаан шийдвэрлэнэ. Утас 88 11 20 66 91 91 62 51 88 тэг 9 44 тэг 1. Ундрам авто ломбард нь автомашин барьцаалан зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэж байна. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төв 203 тот. Утас 88 тэг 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 8 12 99 15 55. Тайхар Ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалан сарын 4% хүүтэй зээлийг олгож байна. Холбоо барих утас 99 10 72 58. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь зээлийн уян хатан нөхцөлтэйгээр бага хувийн хүүтэй бизнесийн болон хэрэглээний зээлүүдийг шуурхай олгож байна. Үүнд хөрөнгө оруулалтын зээл, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц хашаа байшин барих буюу засах зээлүүдийг 3.8-аас 4.5% хүүтэйгээр 10 сар хүртэлх хугацаатайгаар олгож байна. Утас 86 тэг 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 9 тэг 4, 86 тэг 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 9 тэг 2, 86 тэг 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 2 тэг 7. Тайж Инвест авто ломбард нь автомашин барьцаалан бүх төрлийн зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг баруун сэлбийн гудамж Гандрес цогцолбор 1401 тот, утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC зар мэдээ цэглэхэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Хамгийн сүүлийн шинэ дугаар маань мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Сонины хамгийн сүүлийн 2 дугаараас өмнөх бүх дугааруудыг сонингийн архив хэсэг рүү шилжин гишүүнчлэлээр нэвтрэн үнэгүй үзэх боломжтой. Та EPC зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.